Орон нутгийн үзэгчдээ энэ өдөр мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Өнөөдрийн манай мэдээллийн хөтөлбөрөөр зарим цэцэрлэгүүд эсэлтийн тасалбараар бүртгэж эхэллээ. Ховд аймагт 250 мянган тонн цемент үйлдвэрлэх чадалтай үйлдвэр байгуулна. Ардс намаас дараагийн сайдад нэр дэвших 4 хүний нэр тодорлоо. Долларын ханш 2002 төгрөгтэй тэнцлээ. Өршөөлийн хуульд хэсэгчлсэн хориг тавилаа. Монгол Улсын ерөнхийлөгч улсын их хурлын онцгой бүрэн эрхэд халдаж болохгүй. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг үзэгч та бүхэнд хүрэх хэрвэлтгэлээ. 8 сард дундаа орж эцэг эхчүүд ч хүүхдүүдийнхээ цэцэрлэг сургуулийн хичээлийн бэлтгэлийг хийж эхлэж байна. Нарантуул, Хар хорон болон бусад худалдааны төвүүдээр хүүхдийн хичээлийн хэрэгслийн өргөтгсөн худалдаа эхэлсэн байна. Хамгийн эрэлт ихтэй байдаг дэвтрийн тухайд хуцаасаа хамааран 150-аас 2500 төгрөгийн үнэтэй байна. Хичээлийн шинэ жил эхлээд хэдхэн хоног дутуу байгаа энэ үед эцэг эхчүүд хүүхдийнхээ хичээлийн бэлтгэлийг базаах том даалгаварт байна. Нарантуул, Хар хорон зэрэг иргэдийн ихэр үйлчлүүлдэг худалдааны төвүүдээр өргөтгсөн бичиг хэргийн үзэсгэлэн худалдаа эхэлсэн байна. Нарантуул зах дээр 12 утастай нэмгийн дэвтэр 150 зузаан цаастай хавцсан зурагтай бол 200 төгрөг, харин 24 утастай бол 280, 32 утастай нь 320, за бүр 96 хуудастайгаа бол 850 төгрөгийн үнэтэй худалдаалагдж байна. Харин зургийн дэвтэр хуудсны тоо, хуудсан салдаг салдгүйгээс хамаарат 410-аас 1080 төгрөгийн үнэтэй худалдаалагдж байна. За харин үнийн тухайд өмнөх жилийнхээс огцом өөрчлөгдсөн зүйл байхгүй байна. Чи одоо л бэлдэж явж байгаа дөнгөж л сая орж ирчихсэн. Ер нь захаас нь судлаад явж байгаа дүн ханш нь ямар байна? Гайг байна уу? Нэг хектар үнэтэй юм бол алгал шүү дээ. За нэг хичээлийн эргэл нэг гайгүй чанартай мэн авъя гэвэл 100 муу болно. Хоёлаа нийлээд бол. Тэ. Тэгээд одоо чинь нэг хоёр хүүхдийн цэцэрлэгт нь бэлдэхэд тийм байсан шүү дээ. Одоо нэгэн сургууль дараа нэгэн цэцэрлэгт орж. Тэгэхээр чи бас нэг өөр өөр байх болчихсон. Оо, гэрчлэхээ хэрэглэе гэж бэлдэж явна. Аа, за одоо дэвтэр үнтер ямар үнтэй вэ? Дэвтэр готоя хүүдээ нөгөө энэ ханьшаа дагаал тэгэл дундчаар нэг хүүхдийн гэрчлэлийн хэрэгэл зөвхөн дэвтэр номын авахтал одоо 50 хэд мянган төгрөг л болж байна. Тэгэл дөрөв тутас чин 100 гэд тэгэл ер нь болвол 7-800 мянган төгрөгний юм хөрөлтэй гүтэл юм байна. Одоо цүнх би юу юм уу гээд аваад явж байгаа юм. Хуц оноор гэдэг яг нь 200 мянгад лав сая өргөдлөө шүү дээ. Тэ? Тэгээд ичээд иргэлийн ширхээр аваад байгаа. Дөрөв тутас бас авч байгаа юм. Дөрөв тутас нь бол аваа го нодлоо авчихсан бас. Нодлын хідэн төгрөг бол нодл нь чин 100 110 гэдэг юм байна. Монгол төвд. За хүний худалдаа авах чадвар бол ерөнхийдөө бол харьцангуй илүү байгаа бид нар дээр. А тэгээд үнийн хувьд бол ерөөсөө 40-аас 75,000 хооронд байгаа. Манай эрдэнэрийн өөртөө ховераа ойдгоо яг урдаас бас орж ирдэг бас байгаа. А улсын үйлдвэрийнх нь бол арай тэмээний ноос, юуны ноос, ноосон давгаар хийдэг болохоор харьцангуй илүү үнэтэй байдаг. Тэр нь бол угаасаа чанартай ямаар хийж байгаа болохоор чанараа дагаад явна. Хүний хэрэглэнээсээ л болж байгаа тий. А тэгээд форм бол яг захаас бол авах хөстэй юм аа бол нөхдөд авчээ. А бид нэр их болохоор урдаас ирж байгаа нас мөн адилхан яг темирхүү материалтай л юм шиг байна. Ер нь хагас нилон гэж хэлж болно. Зарим сурагчийн дүрмт хуцсны тухайд Монголд үйлдвэрлсэн дүрмт хуцсыг авч байгаа, харин мөн гаднаас материалыг нь оруулж ирээд тодтой ойж байгаа цус болон цагаан цамц хослол 35-аас 75,000 төгрөгийн хооронд байна. Цэцэрлэгийн бүртгэлийг энэ сарын 24-нээс 28-ны хүртэл ажлын 5 хоногт явуулах харуулсан байна. Нийслэлийн хэмжээнд энэ хичээлийн жилд 91,000 хүүхэд элсэх төлөвтэй байгаа юм аа. Бүртгэлийн очир дараалалтай холбоотой маргаан жилбэр гардаг. Тэгвэл үүнийг зохицуулахар шаардлагатай цэцэрлэгүүдэд элсэлтийн тасалбараар бүртгэх саналыг гаргаад байгаа юм байна. Өнгөрсөн жилийн жилд нийслэлийн төрийн хэмжээнд 180-аас төрийн бус өмчийн 314 нийт 503 цэцэрлэгт 83,575 хүүхэд хамрагдсан байна. За үүнээс төрийн хэмжээнд цэцэрлэгт 62,993, хувийн цэцэрлэгт 19,886 хамрагдсан дүнтэй байсан юм а. За тэгвэл энэ жилийн тухайд урьдчилсан байдлаар төрийн өмч 233 цэцэрлэг, хувийн 399 цэцэрлэгт 91,687 хүүхэд элсэх төлөвтэй байна. А яг тодорхой энэ одоо үнэхээр хэдэн хоногаар одоо дараалуулсагч ажилтнууд байгаа миний төрөний хэлдэг эсэлтийн тасалбар гэдэг энэ үйл ажиллагааг бол зохион байгуулж явуулъя гэж. Энд дээр бол дараалуулсах юм шаардлагагүй болж байгаа. Эцэг эхчүүд хизээл одоо бүр шаардлагатай бол бид нар энэ дээд цэцэрлэгүүд дээр заавал 24-ний гэлгүй
одоо ирэх 3-4 өдрөөс ч одоо үнэхээр ажилттай байдаг 24-28-ны хугацаанд боломжгүй байгаа бол ирэх хүүхдээ бүртгүүлэх боломжгүй байгаа бол дээрх цэцэрлэгүүдээр бол ирээд очирлох очирж байгаа оронд одоо цэцэрлэгийн комиссар эсвэл комиссар ороод хүүхдээ бүртгүүлчихэл гэж байгаа. Тэгэл бүртгүүлчихэл явж болно. Аа эцсийн одоо яг нөгөөд сургууль элсэг хүүхдүүдийн шийдвэр гаргахтаа бол цэцэрлэгүү зүгээр өөрөөсөө зохион байгуулах өдрүүдэд тоолох баг. Нийслэлийн боловсролын газраас өгч байгаа гол чиглэл бол 8 сарын 28-нд бол нийслэлийнхээ үйл ажиллагааг зохион байгуулах шийдвэр гаргах чадал гэсэн юм чиглэлж байгаа. За жилийн жилд яригддаг асуудал бол цэцэрлэгийн бүртгэлтэй холбоотой очир дарааллын асуудал байдаг. Харин үүнийг шийдэхээр энэ жилийн тухайд зарим цэцэрлэгүүдэд эсэлтийн талбараар бүртгэхээр төлөвлөж ажиллаж байгаа юм байна. Тийм, манай Баян зэрэг дүүргийн хувьд бол одоо 2-5 цэцэрлэгийн насны 25,000 гаруй хүүхдэд байгаа статистикийнээр. Тэгэхээр энэ хүүхдүүдээс бид нэр энэ жилийн жилд төрийн өмчийн 35 цэцэрлэг, төрийн бос өмчийн 112 цэцэрлэг, нийт 147 цэцэрлэг. Нийтдээ бол 17,500 хүүхэд. Инснээр бол 70 гаруй хувийг нь хамруул гурчсан даа. Энэ утгаараа бол цэцэрлэгийн хүчин чадлыг бол төрийн өмчийн 2-2-оос баг илүү дахин ашиглаж ирж одоо бид 70 гаруй хүүхэд хөрвүүлж байгаа. Гэхдээ бол нийс төргийн удирдлагууд анхаарад бол өнгөрсөн жил 6 цэцэрлэг шинээр ашиглалтанд орно. Одоо бид нэр ахаад 4 цэцэрлэг дээр 8 гэр бүлийн гэр цэцэрлэгийн бүлэг нэмээ. За энэ жил сургуулийн өмнөх боловсролд хамрагдтал зөвх 2-5 насны хүүхдийн тоо 111,570 байгаа бол хамрагдлын хувь нь 78.6% байна гэж байна. Харин нийслэлд 152 хорио байдаг бөгөөд 33 нь цэцэрлэг байна. За тиймээс энэ асуудлыг шийдэхээр ойролцоох дүүрэх хороодын цэцэрлэгийг нэмэлт гэр цэцэрлэг нэмэн ажилуулахар төлөвлөж байгаа юм байна. Засгийн газрын ээлжид хуралдаанаар дотоодын барилгын материалын үйлдвэрлэлийг дэмжих шийдвэр гарсан байна. Тодорхойлбол баруун бүсэд цементийн томоохон үйлдвэр байгуулбал барилгын материалын дотоодын үйлдвэрлэлийг дэмжих боломжтой гэж үзсэн байна. Тиймээс Ховд аймагт жилдээ 250,000 тонн цемент үйлдвэрлэх хүчин чадалтай үйлдвэр байгуулахар болсон байна. Орон нутагт барилгын материалын үйлдвэрлэлийг хөгжүүлэх дотоодын үйлдвэрлэлийг дэмжих үүднээс Ховд аймгийн Буянт суманд жилдээ 250,000 тонн цемент үйлдвэрлэх хүчин чадалтай цементний үйлдвэрийг байгуулах шийдвэрийг засгийн газар гаргажээ. Ингэснээр Ховд, Говьалтай, Уус, Завхан, Баян-Онгор зэрэг аймагуд урд хойд хоёр хөршөөс импортын цемент авахаас илүү Ховд аймагт үйлдвэрлсэн дотоодын цементээр барилгын үйл ажиллагаа явуулах таатай нөхцөлийг бүрдүүлэх мөн эдийн засгийн өргөөжтэй шийдэл болно гэж харж байгаа юм байна. Энэ баруун бүсийн цементийн үйлдвэр байгуулагчснаар нийгмийн эдийн засгийн бас хэдхэн ачаал бүрдэлтэй гэж ингэж үзэж байгаа. За юуны өмнө энд бол мэдээж ажлын байр шинээр бий болно. За дараа нэмүүлэх шингэсэн бүтээгдэхүүн одоо баруун бүсд бий болно. Энэгээр эдийн засгийн чадвар сайжрах юм боломжтой гэж үзэж байгаа. За дээр нь мэдээж улсын төсөв тос яг хэмжээний татвар төлнө. За валют импортыг орсон бүтээгдэхүүнийг одоо өөрөөсөө хийдэг болон зэрэг ийм ачаал бүдэг нэрлэж байгаа. За энэгээ дагаад барилгын одоо салбарын үйлдвэрлэл хөгжиж зам мөн барилгын үн бол тогтвортой байх боломж болцоог ханган ингэснээрээ баруун бүсийн хөгжилд бол тодорхой хувь оруулна гэж ингэж үзэж тогтоолыг гаргалаа. Мөн засгийн газрын хуралдаанаар концессийн гэрээгээр барьж явуулах зарим ажилд нэмэлт өөрчлөлтийг оруулжээ. Тухайлбал Багнуур Чойр чиглэлийн 178 км өндөр хүчтлийн цахилгаан дамжуулах агаарын станц, дэд станц барих төслийг барих шилжүүлэх, Багнуур Улаанбаатар чиглэлийн 157 км өндөр хүчтлийн цахилгаан дамжуулах агаарын шугам, дэд станцын төслийг зураг төсөл боловсруулах, барих шилжүүлэх, Улаанбаатар Мандалговь чиглэлийн 330 кВт-ийн габариттай цахилгаан дамжуулах агаарын шугам, хоёр дэд станцын төслийн зураг төслийг боловсруулах, барих, шилжүүлэх төрлөөр хэрэгжүүлэхээр болсон байна. Өөрийнхөө одоо хийх ёстой зүйлийг бол аж ахуй нэгжүүдээр гэрээлж байгуулж бариулаад дараа нь одоо мөнгийн тодорхой хугацаанд буцааж төлдөг ийм шиг хэрвэл концессийн гэрээг байгуулах жагсаалтыг баталсан байдаг. За энэ жагсаалтанд ороогүй одоо 3 цахилгаан дамжуулах эрчим хүчний томоохон шугамыг бол нэмэлт оруулах энэ асуудлыг бол эрчим хүчний яамнаас санал болгосон. За ингээд энэ саналыг бол хэлцээ шийдвэрлээ. За энд эхлээд бол одоо Багнуураас Чойрын чиглэл 167 км орчим хэмжээний урттай цахилгаан дамжуулах агаарын шугам байгаа. За энэ агаарын шугамыг дэд үтсийн амт байгуулах ажлыг бол концессийн барих шилжүүлэх гэсэн ийм төрлөөр барьж байгуулахыг бол тогтоол тусгасан. Мөн жагсаалтанд дурдсан Алтан Булаг сумын цэвэр усны хөөсөртэй холбох төсөл аглаг бүтээлийн хийд хүртлэх 7 км автоцтой барих ажлын төслийг концессийн шууд гэрээ байгуулан хэрэгжүүлэх боломжтой гэж засгийн газар үзжээ. Амар байсгаланд хийд чиглэлийн 63 км хатуу хүчилттэй автоцтой Хөвсгөл аймгийн Гал сумын Идрийн голын хөвдөггүр Сэлэнг аймгийн Түнхэл тосгон дах гүүрийн барилгын ажлын төслүүд нь зураг төсөл хийгдээгүй байгаа учраас төслийг хэрэгжүүлэх концессийн төсөлд зураг төсөл боловсруулах гэж нэмэхээр шийдвэрлсэн байна. Тэвс мэд Арын Туя Арын Бол мэдээллээ.
Улсын их хурлын ээлжид бас чуулганыг дахин зарлавал засгийн газрын 6 сайтын оронд хүн томилох юм. Ардчилсан намын зүгээс 4 сайт томлохоор дараагийн сайтуудын нэрсийг ил болгож эхэллээ. Харин засгийн газарт 2 сайт томлох шударгаас эвслийн бүлэг сайтуудын нэрсийг эцлэн шийдвэрлэв. Засгийн газрын бүрэлдэхүүнийг томилох ажил 1 сарын хугацаанд хийгдэх ёстой. Өнөөдрийн байдлаар шийдлийн засгийн газрын 6 сайтыг томиллуулгүй 14 хоног үргэлжлээд байна. Гол шалтгаан нь засаг хамтрах намууд дараагийн сайдуудын нэрсийг тодорхойлоогүй. Ерөнхий сайд улсын хурал сайдуудынхаа бүрэлдэхүүнийг өргөн бариагүйгээс болж байна. Шийдлийн засгийн газарт ардчилсан нам, мөн Монгол Ардын Увьсгалт нам, Монголын үндэсний ардчилсан намын шударгаас эвслийн бүлгээ сайд томилох хэлцээрийг намын удирдлагууд хийж байна. Ардчилсан намын зүгээс 4 сайд томилохоор нэрсэж ил гаргаж эхэллээ. Тухайлбал улсын хурлын гишүүн Ардчилсан намын Шонхор фракцид хариалагддаг Баяр Сайхныг хөдөлмөрийн сайдэд, Ардчилсан намын Мох фракцид хариалагддаг Улсын хурлын гишүүн Эрдэн Чимгийг зам тээврийн сайдэд, харин барилга хот байгууллалтын яамыг Алтан Гац фракцийн Санж Митвийг томилохоор яригдж байна. Тэрээр өмнө нь Шинчиллийн буюу Алтан Хуйгийн засгийн газарт хөдөлмөрийн сайдаар ажиллаж байсан юм, харин Сангийн сайдэд Шинчиллийн засгийн газрын үед эдийн засгийн хөгжлийн яамыг толгойлж байсан Мүүтэн фракцийн Батбаяр нарын гишүүдийг томилох нэрс гарч эхэллээ. Тодруулж хэлбэл сайдуудын томилгоонд Ардчилсан намын тод зөрчилд давмгаалж байсан бол фракц бүрээс нэг гишүүдийг томилж бэлуу хуваах зарчмаар ардчилсан нам тохироонд хүрсэн гэж ойлгож байна. Харин шийдлийн засгийн газарт Монгол Ардын Увьсгалт нам, Монголын үндэсний ардчилсан намын шударгаас эвслийн бүлэг, байгаль орчин ногоон хөгжлөл, аялал жуулчлалын яамыг шадар сайдтай нахваруулсан ч хэн шударгаас эвслээ сайд болох вэ гэдэг асуудал шийдэгдэхгүй байна. Ил гарсан нэрсээс тэд улсын хурлын гишүүдээс нэг, мөн гаднаас нэг хүнийг сайдд томилж магадгүй гэсэн мэдээлэл байна. Шударгаас эвслийн бүлэг эцсийн байдлаар дараагийн сайдыг тодруулаагүй байна. Долларын ханш өссөөр өнөөдөр 2002 төгрөгтэй тэнцэж эхэллээ. Гол шалтгаан нь иргэд хичээл сургуулийн бэлтгэлээ базааж эхэлсэнтэй холбоотойгоор ханшийн нэмэгдэл үүсч байгааг үүсгэсэнгүй. Гэхдээ гадаадын хөрөнгө оруулалт нэмэгдэхгүй байгаа нь засгийн газрын тогтворгүй байдлаас шалтгаалж байна. Өнөөдрийн байдлаар арилжааны банкуудад ам долларыг 1986 төгрөгөөр авч 2002 төгрөгөөр зарж эхэллээ. Тодруулж хэлбэл 2012 оны улсын хурлын сонгуулиас өмнө долларын ханш 1300 төгрөгтэй тэнцэж байсан ч өнгөрсөн 3 жилийн хугацаанд огцон өсч 2002 төгрөгтэй тэнцэж байгаа нь энэ юм. Долларын ханшийн өсөлтийг цаг үеийн нөхцөл байдалтай холбон тайлбарлаж байна. Тухайлбал жил бүрийн 8-р сард хичээл сургууль эхлэхдээ зэрэгцэн иргэд хөрш орнуудаас эрэлт хэрэгцээтэй бараа тавар худалдан авах үед валютын ханш огцон хэсэг өсдөг бол нөгөө талаар засгийн газрын докторгүй байдалч энэ жил валютын ханшинд нөлөөлж эхлэад байна. Тэгэхээр засгийн газар хямрч байна гэж засгийн газартай холбоотой нөгөө бүхэл одоо эдийн засгийн үйл ажиллагаа зогсолтод орж эхлэв шүү дээ. Тэгэхээр доошлын хомсдол, хөрөнгө оруулалтын хомсдолд багсч байна тийм ээ. Тэгэхээр доллар өсөх юм хандлагатай болов уу гэж үзэж байна. Ер нь яонд хэрэв доллар цаашаа өсөх бол энэ засгийн газар огцрох байх гэсэн үстэй дүгнэлт хийх байх л та. 2015 оны төсөвт долларын ханшийг хамгийн ихдээ 1700 төгрөгтэй тэнцэж явахаар төсөөлсөн. Гэтэл 2 жил хүрэхгүй хугацаанд засгийн газрын бүтэц бүрэлдэхүүнд өөрчлөлт орж гадаадын хөрөнгө оруулалт болоод чухал ач холбогдолтой стратегийн салбарын гол хуйлуудад нэмэлт өөрчлөлт орсон нь хөрөнгө оруулалтыг огцон багасгаад байгаа юм. Энэ нь Монгол улсад валютын хомсдол үүсгэж ханшийн огцон өсөлт болоход нөлөөлжээ. Ерөнхийдөө бол доллар л одоо харуулханаар л утгад доллар л их байх хэрэгтэй шүү дээ. Доллар нэх байл гэдэг ч одоо өсөхөөр аялал жуулчлалын сезон өнгөрч байна тийм ээ. Аялал жуулчч юм бол жинхэнэ долларыг валютыг бий болгодог, илби юм шиг бий болгодог салбар шүү дээ. Аялал жуулчч манай зундаа ингээд юмд өнгөрчлөө. А экспортын одоо нүүрсийг одоо манайхан бол үйлдвэрлэж байгаа олборлж байгаас бага үнээр зарж ийн гэж шүү дээ. Тэгэхээр нүүрснээс уулуурхаас олж байгаа орлого нь багасчлаа. Роялтийн доторыг 5 байж 2.5 болгоод алтыг одоо улсын Монгол банкын тушаагаад авах гэсэн чинь энэ баячууд ч юм тушаахгүй шээ алтных нь тийм ээ. Алтаа олборлоо нөгөө заллингийнхаа харгаар хөл зөрчил гадаад гаргаад байна. Тэгэхээр нөгөө алтнаас орж ирж байгаа валют доллар нь алгуулж эхэлж явах шээ тийм ээ. Тэгэхээр энэ цаашдаа хямрахаас аргагүй бол эдийн засгийн угаасаа одоо доктор болчлоо шээ. Тэгэхээр энэ долларын онд өсөх байх гэсэн хандлагатай байна. Цаашид ам долларын ханшийг бууруулах боломж харагдахгүй байна. Тодруулж хэлбэл засгийн газрын бүтэц бүрэлдэхүүн тогтворгүй улс их орны бүтээн байгуулалтын ажил зогсон байдалтай байгаа. Энэ үед ам долларын ханшийг тогтвортой барих боломж харагдахгүй байна. Тэвс мэдээ Арын Туя Арын Бол мэдээллээ. Сүүлийн үед олон нийтийн дунд Монгол улсын ерөнхийлөгч шүүхийн прокурорын байгуулгын үйл ажиллагаанд хөндлөнгөөс нөлөөлж улс төрийн өрсөлдөгчийн хөө эсрэг хэрэг үүсгэх захиалгыг ил цагаан өгчглөө гэсэн яриа гарч эхэлжээ. Тодорхойлбол тэрээр Монгол улсад прокурорын байгуулга үүсэж үгсний 85 жилийн хурал дээр энэхүү захиалга өгсөн гэнэ.
Өнгөрсөн 7 оны баасан гарагт Монгол улсад прокурорын байгууллагын 85 жилийн ой тохиож тус байгууллага баярын хурлаа хэлээ. Гэвч баярын хурлыг бүхэмдлийн хурл болгож орхисон нь Монгол улсын ерөнхийлөгчийн үйлдэл байсан гэж олон нийт шүүмжилж эхлэдэг байгаа юм. Тодорхойлбол иргэд Монгол улсын ерөнхийлөгч гэдэг хүн алсын хараатай төлөв төвшин ноён нуруутай хүн байх ёстой ч хувь хүний улс төрийг байгууллагын баярын хурл дээр илэрхийлсэн нь зүйд нийцэхгүй гэж үзээд байгаа юм. Түүгээр барахгүй хуульчдыг баярын хурл дээр нь гүтгэж гомдоож түүгээрч үл барам улс төрийн өрсөлдөгчийнхөө эсрэг зохиомжил хэрэг үүсгэх үүрэг даалгаврыг тэрээр өчгсөн байх юм. Уг нь бол шүүх прокурорын байгууллагад хэн нэгэн нөлөөлөх нь бүхэл нөлөөлсөн хүнд хуулийн хариуцлага хүлээлгдэг тогтолцоо Монгол улсад үйлчлэг. Гэтэл ерөнхийлөгч жилбэг дорч үүнийг үл тоон шууд илтэд олон нийтийн нүдэн дээр прокурор хүн ийм байх гэж ирээд улс төрийн зохиомжил хил сэргийг үүсгэсэ гэснээс өөрчлөх үгсийг бухимдан байн хилээд явсныг олон нийт гайхширч байна. Энийг хүндрүүлэх гэмтэр гэж үздэг. Энийг хүндрүүлж ялалдгий. Ингэж хүндрүүлж ялсан болвол өршөөдөггүй маа. Үүнийг бодлого гэдэг юм. Одоо бас нэг зүйл гайхширлыг төрүүлээд байгаа юм. Юувэ гэвэл ерөнхийлөгчийн тэр үүрэг даалгаврыг хүлээн авснуу яасан өнөө хүртэл прокурорууд амандаа ус болгосон мэт дууг байна. Угтаан хуйланд зааснаар ерөнхийлөгч улсын хурлын дарга, улсын их хурлын гишүүн зэрэг хүмүүс нь шүүх прокурор мөрдөн байцаах үйл ажиллагаанд хөндлөнгөөс оролцох буюу нөлөөлөх үүрэг чиглэл өгөхийг хоригдсан байдаг. Гэтэл өнөөдөр хүртэл ерөнхийлөгчийн өгсөн захиалгын талаар хэн нэгэн шударга бас үйлдэлтэй тэмцэх төрийн болон төрийн бус байгууллагынхан дуугарахгүй байгаа нь хачирхалтай юм а. Өршөөлийн хуульд хориг тавьсан ерөнхийлөгчийн энэ үйлдэлийн дараа улс төрийн хил сэрэг үүсгэх компанид ажлыг прокурорын байгууллага эхлүүлэх үү гэдэг асуултыг ч бас асуухад хүргэж байгаа юм. Өөрөөр хэлбэл төрийн тэргүүний ил цагаан зарласан улс төрийн өрсөлдөгчийнхөө эсрэг хэрэг үүсгэх марафонд хэн төрүүлж орох вэ гэдэг хардлагч бас энд явагдаж эхлэх бололтой. Мэдээллийн хөтөлбөр улс төр нийгмийн амьдрал дахь талд бүхнийг ил болгон хүргэдэг энэ өдрийн ноттой ноцтой мэдээгээр үргэлжилж байна. Прокурорын байгууллагын ойн баярын хурал дээр Монгол улсын ерөнхийлөгчийн хураагсан мэсэн дуулан одоо хэр намжаагүй вэ? Өнгөцгөн харахад нэг хүн лөө нэр цохож оволзаад байгаа мэт боловч үнэн чанартаа 25 жилийн өмнөөс нөхөрлөж ирсэн журмын андуудынхаа чуддаггүй үйлдэл өвөөгүй шундыг нь төвчгөө байснаар ил цагаан илэрхийлчих шиг харагдсан. Ерөнхийлөгч яагаад ийм бухимдалтай байгаа юм? Түүний уурыг хүргэж уушиг зүрхийг нь оволзуулаад байгаа хүн нь ганцхан инкуир гэдэг хүү юм уу гэж бодохоор үгүй. Үнэндээ тэрээр маш их ганцаардж байгаагийн илрэл энэ мэтийн зүйлсээс харагдаад байдаг болчихлоо. Илбэг дорж ганцаардж хиндэж тоогдохгүй шахан болж өөрийнх нь хилснэр ахиж улс төрд орохгүй юм чинь гэсэн бодол түүний иргэн тойрны хүмүүст нь бат суучихсан юм шиг байна. Уг нь мань хүн улс төр залган чалаага үлдээх гэж ихэл хичээсэн. Ардчилсан намын угшилтаа олонч залуус түүний эд үйдэн дэргэдэн байж ерөнхийлөгчийн хүн гэсэн нэрээр улс төрд дэвшиж зарим нь сайдын суудалд заларч зарим нь газар хилцээний дарга болтлоо өсцгөөсөн үе бий. Гэтэл ерөнхийлөгчийн бэлдсэн хүмүүсийг баг бүгдийн шахуу улс төрөөс цэвэрлээд эхэлсэн гэдгийг бүх хүн харж байна. Бүр ингэх ингэхдээ түүний журмын андууд анхлан улс төрд тэмцэл өрнүүлж цуг жагсаж хамт өсөж явсан нүхт нь хийгээд байгаа нь ингэж бухимдах шах болсон шалтгаан болж байна. Ер нь төрийн тэргүүнээс гарч байгаа ийм авир нь удирдахч хүн улс төрд ганцаардахын зовлон гэсэн он шиг мэрэгжлийн хүмүүс тавьж эхлээд л байх шиг байна. Бага бүхний үгүй хийчихэд байхгүй бүхнийг ирж хайхын зовлон ямар байдгийм бэ гэдгийг одоо л бид биеэрээ мэдэрч байх шиг байна. Адгийн нацхан ядаж нэг нефт импортлогч байгууллага төрийн мэд байсансан бол гэд амтаа болгон ярьж хэлж байгаач ардчлал өмчөвчлэл нэрийн дор монголчууд энэ битгийг л тэрнээс илүү бүхнээ цөөхөн хідэн айлын мэдлэлд өгчихсэн гэдгийг бүгд мэддэг юм. Орсуудын барьж байгуулж гсэн үйлдвэрүүд бүгд хувьчлагдсан нэрээр луверчдийн гарт очсон. Очхотоо олон зуун ажилчдыг ажилгүй болгож олон айлыг гудамжинд гарган байж хятад спиртээр найруулдаг монгол нэртэй архины үйлдвэрүүдийг бий болгоцгоосон. Чимээгүй дайны эхлэл болсон энэ үйл явдал 20 гаруй жил үргэлжилсэний дунд өнөөдөр Монгол улс дэлхийн хамгийн их архичнтай орноор нэрлэгдлээ. Архи спиртийн томоохон үйлдвэрүүд дотор анхандаа бод гутал хувцас, бараа материал, хүнд хэрэгтэй юм хийдэг байснаа хувьчлагдаж, харин одоо олон нэр төрлийн архи спиртээс илүү зүйл хийхээр болчихсон үйлдвэрүүд өч олон бий. Гэтэл жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр хичнээн 100 тэрбум төгрөгийг зарцуулав, манад байгаагүйш байсан. Өөрсдөө өдөн татаагүй харин унгасан салбаруудаа хүлдээр нь босгох гэж үүлээ үзэж үсээ зулгаажил яваа. Гэтэл төрийн өмчийн хороо одоо төрд үлдсэн багахан зүйлсийг хувьчлах жагсаалт хичээ гаргаад төрүүчээс нь яг өмнөх жишгээрээ голгуулад эхэлж эхлэв. 15 оны төлөвлөгөөний дагуу хувьчлал явагдаад дуусны дараагаар Монголын төрд өөрийн гарт баригдаж нүдэнд үзэгдэх зүйл үлдэхгүй юм шиг байна. Одоогоос 2 жилийн өмнө 20,000-аас дээд тал нь 40,000 төгрөгийн өртөгтэй худалдаалагдчихсан сурагчдын дүрмц хувцсан энэ жил 100,000-ийн босгыг давж хөтөлбөр нэртэ нуг бизнес дахиад үргэлжиллээ.
нэг талтаа үндэсний үйлдвэрлэлийг дэмжиж байгаа нэгтэй хэсэгхэн ашиг сонирхлын төвчлөлтөө нөхтгийг дэмжиж хөтөлбөр нэрээр санхүүжилт олгож олгосон мөнгө нь 40 гаруй тэрбум төгрөгөөс даваад явчихсан. Монголын сурагчид түүхэндээ байгаагүй өндөр үнээр дүрмт хувцастай болж тэднийг өмсөх хувцастай болгохын тулд эцэг эхчүүдийн дийлэнх нь үрийн сүлжээнд орох төлөв ил цагаан харагдаад эхэлж байна. Ингээд шин дүрмт хувцс гих шин цагийн бизнес цаана бас улс төрийн дэмжлэгтэйгээр урагшлаж эцэг эхчүүдийн амьдрал ахуй тулгын шаардсан дарамтнаар ухарч байна. Төрийн бодлогыг тодорхой шатнд нь тодорхой бүлэг чиглүүлэн хэрэгжүүлдэг тэр их ашиг нь хитвчээр нэгдсэн байдаг. Жишээ баримтын нэг нь энэ сурагчдын дүрмт хувцс гих бизнесээс тод томруу харагдаад байна. Шин дүрмт хувцс гэдэг чинь төрийн бодлого биш сүлжээний бизнес болоод байна гэдгийг нь хэлж ярахаар буруутан болж ял идэлдэг. Тэгээд хүүхдүүдийнхээ өмнөөс өмсөх хувцсаар нь хүртэл олс төржтөг жишг зөвхөн манай боловсролын салбарт л байгаа юм. Одоо хичээлийн шинжил хаяанд тулаад ирчлээ. Хүүхдүүдтэй өмсүүлэх формны мөнгөгүй хүмүүс хямраад ихэлцгсэн л явж байгаа шиг байна.